Би дэмжихгүй байгаа маа. Төсвийн байнгын хороо, эдийн засгийн байнгын хороонд дээр санал илэрхийлсэн. Энэ хуулийг харахаар гадаадын хөрөнгө оруулагч тавьж исэн 100 мянган амд долларын босхийг авч яад. За тэгээд нэг 50 мянган амд долларын, за нэг худалдаж авсан байраа үзүүлчихвэл, эсвэл нэг үнэтэйхэн шиг машинаа үзүүлчихвэл тэгэл орсон суух би завчиж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо Монголд нэг байр худалдаа авцсан байгаа нөхдөд бол тэрийгөө үзүүлэл тэгэл оршин суух гэж байгаа шүү. Их хурлын дарга төрөн олон удаагийн гээд байх шиг л үгүй олон удаагийнх нь 12-ийн 1-ийн 5-аараа 12-ийн 1-ийн 6-аараа оршин суух хүсэлт гаргавал олгоно гэж байна. Тэгээ нэг байр авсан нөхдүүдийг бол одоо албан ёсоор оршин суух ийм л зүйл харагдаад байгаа учраас би бас болгоомжлоод энийг бол үндэсний айлгүй байдлын зөвлөөр яар гэдэг талаас нь энэ бол би үндэсний айлгүй байдлаас ирж. Хоёрдугаар зэрн хөрөнгө оруулалтыг татна гэдэг бол хийж чаддгүй зүйлүүд дээрээ өөрсдийнхөө чадахгүй байгаа зүйлүүд дээр л татна гэхээс биш. Одоо хавтгааруулаад босхыг нь авч хаял хийж чаддаг зүйлээ булаалгаад зах зээлээ алдахыг бол хилдэггүй гэж би ингэж ойлгож байна. Тийм учраас хөрөнгө оруулалт гэдэг бол бодлогоор зохицуулагдана. Тодорхой шалгуурууд байна. Тэхгүй бол болохгүй. 3 сая хүнтэй 2 гүрнээр хавчигдчихсан ийм л улс шттэ бид чинь. Энэ хуулийг элэгд орж 2014 онд оруулж ирсэн. 50 мянган долларын асуудлыг шийдчих юм бол хөх виза, нөгөө грин виза гэдэг шиг одоо юм олгоно гэж. Тэгээ тухайн үед нь бас бид эсэргүүцэж чаад ингээд зогсоосон байхгүй юу? 50 мянган доллар явал одоо ингээд. Тэгээ гадны хөрөнгө оруулагч гэдэг албан дор ингээд дивэд яж болохгүй. Эхлээд өөртөөсөө 50 мянган доллар гаргаж хөрөнгө оруулалт хийж байгаа монголчуудаа үүдэн татаа. Тэд нэрийг эхлээс айхын болгоо. Хувь заяагаа өөртөө даатгаа. Харийнхын дөрийгөө даатгаад ингээд ах юм. Хамтрах юм дээр хамтралгүй яах. Гэхдээ эн чинь тусгаар улс орон юм бол бас өөр юм гэсэн бодлого зохицуулт байна аа, байх ёстой. Тэр талаасаа энэ хуулийг харж ингэж хэлцэж явахгүй болохгүй. Үе үед байсан бодлого байхгүй энэ бол. Болгоомжлох байхгүй. Тийм учраас би энэ хуулийн төслийг бол одоо тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөөрч ярих ёстой. А тэгээ ер нь энэ манай их хурлын бас аюулгүй байдлын байнгын хороогоор энэ төр яриад тэр нь тэгэд баг хаалттай гормоор цаашдаа ингэж хэлцээ явах нь бол зөв гэж ингэж харж байгаа юм аа. Энэ дотор бол нарийн нарийн байгаа шүү. Бага. 1 тэрбум ам долларт 20 мянган цагаачийг оршин суугч болгож яах гэдэг юм бид нэр. Жилдээ 1 тэрбум доллар олох нэр 20 мянган хүн Монголд орж ирээд байвал тэгээ нэг 50 мянган доллар шүү дээ. Юу болох вэ? 5 жилийн дотор 100 мянга болно шүү дээ. 5 тэрбум доллар зарим газар юу ч биш шүү дээ. Хэдэн зэвсэг худалдаж авснаас хялбараар орсон суучих тийм л боломж харагдаад байгаа хгүй энэ төрч. Зөвхөн нэг байр худалдаж авал адтай байгаа хгүй юу? Ямар ч та зэвсэгтэйг нэг гэхгүй зүгээр л сайхан байр худалдаж авал ад жаргалтай байдлаар ингээл орсон суугаал. Тийм учраас энэ хуулийг би зөв манай гишүүд нэг За доосрын гүшүүн нэмэлтний минут. Гүшүүд маань бас яг нарийн энэ учир начрын ойлгоогүй байж магадгүй. Би зүгээр ийм зүйл цаана харагдаж гин гэж хэлээд байгаа шүү. Та нарыг хардаад байгаа юм. Цаана нь ийм харагдаж гин, ийм боломж байж гин ана анч. Нэг төрлийн хөрөнгө оруулалт хийхгүй мөртлөө байраа үзүүлээд, машинаа үзүүлээд оршин суудаг бий завддаг байж хэрхэмж тохирохгүй. Ийм цөөхөн хүн амтай улс орны хувьд би бол та нарыг хуулиа татчаач гэж хэлмээр энийг нэг олон дахин яриад аймааргүй байна. Гэж л одоо ингэж хэл. Хилцгэр бол хаалттай гормоор цаашдаа явсан дээрээ хэлэх ярих зүйл бол энэ дээр байна гэж ингэж хэл. За хариулах. За хасуурын гав хүй гэж хууль санаачлагч. За
давас өрн гишүүний сандуудыг сонслоо. Тэгээд бас анхааруштай сандууд хэлж байна. Цаашдаа энэ хуулийг хилцээд явах явцтай бол сайжруулаад явах боломжтой гэж харж байгаа. За зарим салбараа хамгаалсан зүйлүүдийг бол одоо сая манай Ганбаатар дарга хийснээр бол хуулиндо шигтгэх юм шигтгэж болно. А дээрээс нь засгийн газрын тогтоолоор яхаар бас өгчүүл илүү уян хатан болно. Ягаад гэхээр эдийн засаг за дээрээс ковидын нөхцөл байдал өөр айгүй хурдан өөрчлөгдөж байгаа. Тиймээс бид нар зарим салбарыг хамгаалтыг бол засгийн газрын тогтоолоор хийх боломжтой. Бизнесийн холбоотой асуудлыг ч тэр $100,000 $50,000 гэдэг тэр та нэлээд санаа зовж байгаа юм байна. Ер нь бол одоогийн байдлаар $100,000 нь үндэсний хөгжлийн газраас өгсөн мэдээлэлэр бол юу гэж байгаа шүү. Ямар ч хараа яналтгүй байгаа шүү. Харин таны хэлснээр 5 тэрбум ам доллар оруулж 50,000 ятыг үнэнг жинкнээс оруулж их боломжтой байна. Өнөөдрийн хувьдэр бол дараад нь $100,000 яасан тэр ямар ч хяналт байхгүй. А энэ концепц нь юу вэ гэхээр үнэхээр бизнес эрхэлж гин үгүй юу гэдгийг л шалгаа. Ажлын байр бий болгосон байна уу гэдгийг шалгаа гэдэг л концепц өөр юм, өөрчлөлт юм. А яагаад 100,000-ыг 50 болгоё гэсэн санал орсон бэ гэхээр одоо ковидын үед бид нар хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. Бид нар ингээд хамтарч ажиллахад хэрэгтэй байна. Гурав дахь хуршийн болгоё цааш үргэлжлүүлэх хэрэгтэй байна гэдэг мессежийг тараахч байна. А тэрнээс шул энэ $50,000 чинь харин ч тэр $100,000-тай холбоотой тэр хяналтын илүү сайжрах юм байна. Концепц өөр концепц шүү. Та андуураадах шиг байна. А тэр нэш аюулгүй байдлаар тэр хилцэхэд харин ч бүр хилцэх ёстой болов уу гэж бодож байна. За байнга ороо Жамлын Ганбаатар гэж байна. Энэ давас өрн гүшүүний санаа зовж байгаа зүйл бол маш зөвөө. 12-ын 5, 12-ын 6 бол ер нь эргэж харах хэрэгтэй. Би бас хууль санаачлагч байнгын орон даргын хувьд бас хоёр ч удаа сануулж хэлсэн. Тэгээд тэр ялангуяа 12-ын 1-ийн 6 бол бүхэлд нь ер нь хассан зүг гэсэн ийм бодолтой бол байгаа. Тэгэхээр яг хэрвээ хилцэх хэсэг дэмжигдвэл эдийн засгийн байнгын орон дээр нэг анхаарч ажиллана гэдэг байл. За одоо хэрхэн гүшүүн Бадмааны буугийн Батэрдэн. За баярлалаа. Энэ хуулийн зүйлийг үзэхээр бол бараг 10 жилийн өмнө их хурлаар орж ирээд утсан цэнхэр балбартын хуйлал харагдаад байгаа юм да. Тэгээ энийг та бүхэн маань сайн анхаарахгүй бол сүүлдээ засцалруулж болохгүй ийм нөхцөл